За, ижил цалин хөлсөр ойролцоо хугацаанд ажиллан шимтгэл төлсөн боловч тэтгэр тогтоогдсон хугацаанаас амарч хоорондоо зөрүүтэй тэтгэр олж байгаа 164.6 мянган өндөр насны тэтгэврийн зөрүүг нь арилгана гэж тооцсон байгаа. Тэгэхээр энэ дээр бас дэлгэмүү тайлбар өгөхгүй бол мэдээллийн зөрүүтэй байдал гэдэг юм уу бас ингэ нэг орооцолдсон тайлбараас шалтгаалаад эргэд бас олон нийт буруу мэдээлэл аваад түүндээ бухимдах байдал бас үүсдэг ээ. За, одоо бол яг нэг төрөнд бид нэр ямарч үсээ эхлээд хүүхдийн хам мөнгийг нэмж батлууллаа 100% даач гэсэн олохоор хэмжээний мөнгөө төсвөрөө батлуулчих. Яг бол энэ батлагдахгүй байгаа цагт бид нэр ямарч байдлаар зарлага хийх боломжгүй төсвийн тухай хуулийн дагуу. Тэгэхээр ямарч үсээ эхлээд батлуулчих. За, журмыг бол бид нэр дараа нь засийн газраар орж батлуулдаг байж байгаа. За, энүүн дээр хүсэлт гаргасан гэдэг хэрхэн яаж зохион байгуулахыг гэдэг дээр одоо бас иргэдээс ирж байгаа саналыг бол ойлгож байна. А одоо тухайн үед энэ валютын сангийн хөтөлбөр Монгол улсын зээлчих зэрэглэл буурах гад байна. Эдийн засаг хүнд байна. Хил хязээ нэгдэх нь тодорхойгүй байна гэдэг чинь хил нэгдээд нэг 6 сар л болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ нөхцөл байдлаас үүдээд ингээ хасаад орж иж ирсэн улсын хурлч гэсэн тухайн үед бас тэгж баталж өгч ирсэн тийм. Үүнтэй холбоотой эдийн засгийн гүр нөлөөний талаар чавхлан сайд илүү нэмж хариулах байхаа. За, тэтгэврийн зөрүүгийн хувьд бол энэ нөгөө бидний хувьд энэ тэтгэврийн зөрүү одоо яагаад бид одоо ингээ иргэдч ойлгомжгүй улсын хурал дээр бид нар ч гэсэндээ бас олон гишүүд маань сүлийн хичнээн жил сонсоогүй байх хэр 2014 оноос хойш бид нар тэтгэврийн зөрүүг арилгахыг хийгээгүй байхгүй сүлийн бараг 10 жил. Тэгэхээр энэ бол уг нь бол жил болгон засгийн газар батлаад одоо нийгмийн даатгалын багц хөл өргөн барьцсан нийгмийн болгоны байнгын орон дээр одоо явж байгаа манай нийгмийн даатгалын багц хөлөнд дарил жил болгон итгэл зүрийг засгийн газар батлнаа. Жил болгон итгэл зүрээр одоо тэтгэвэр нэмэгддэг болно гэдэг. Ингэвчл энэ жил болгон тэтгэврийн зөрүү мөрөө гэдэг асуудлууд үүсэхгүй яваад байх юм боломжтой. За, түрүүн хэлсэнчлэн тэтгэврийн зөрүү ус ямар хүмүүсээр үүсэт байна гэхээр нөгөө олон жилийн өмнө тэтгэвэр тогтоолгосон одоо ахмадуудын манд донд маш их бухимдалтай байгаа нь би одоо яг л адилхан ажил хөдөлмөр эхэлж ийсэн. Тэгсэн мөртлөө одоо 2 жилийн өмнө тэтгэврт гарч байгаа хүн 20 жилийн өмнө тэтгэврт гарсан битэрийн хооронд асар их зөрүү байгаад байна гэдэг. Яг бол 20 жилийн өмнө тэтгэврт гарсан хүний тэтгэврийг 2014-нд итгэл зүрээр бодоод таны тухайд 20 жилийн өмнө тэтгэврт гарсан таны тэтгэвэр бол 2014 онд таны цалин бол үнэтэй дүүцхүүч юм байна. Үүнээс чинь тэтгэвэр бодлоо гэхээр 10 жилийн хугацаанд юмны өмнө өсөөд дундад цалин ч өсөөд ингээд хэр итгэл зүрээр бид нар нэмж дахиж ботхосоор арахгүй болчиход байгаамаа. Тэгээ энэ одоо эрт хойно гарсан 1-дүгээрт 2-дүгээрт 2022 онд тэтгэвэр нэмэхэд бараг ахмадын маань 20% нь одоо тэтгэврийн доод хэмжээнд нэмэгдэж орж ирсэн. Хуучин 50 гаруй хувь нь тэтгэврийн доод хэмжээгээр буюу тухайд 350 мянган төгрөний тэтгэвэртэй байсан бол 500 мянган төгрөний тэтгэвэртэй болоод ингээд бас одоо ахмадуудын дунд бухимдал бас үүссэн байж байгаа. За, үүнтэй холбоотойгоор манай нийгмийн даатгалын ерөнхий газрын бид нар вебсайтн дээр иргэд өөрснөө ороод авг нэрээ регистрийн дугаартайгаа ингээд оруулахад тэтгэврийн зөрүүг ингээд тооцоод өгчдөг том мэдээлэл нь харагддаг байхаар бид нар оруулж байгаа. За, үүн дээр ер нь бол өндөр нийгмийн даатгалын шимтгэл төлсөн олон жил ажилласан хүмүүсийн тэтгэвэр бол тэтгэврийн зөрөөдгөр бас нэлээдгүй нэмэгдэхээр байж байгаа. За, миний бас дахин дахин талархал илэрхийлж байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэний асарч байгаа хүүхдээ асарч байгаа эцэг эхээ асарч байгаа одоо асаргааны мөнгө бас тодорхой хэмжээнд нэмэгдчихэж байгаа. Дунджаар 325 сая төгрөг төрсөн, 275 сая төрсөн ийм таата мэдээлэл байгаа. Тэгэхээр энэ дээр бас нэг орхигдчихсан юмнууд байх шиг санагдаад байгаа маа. Бидэд зөв буруу мэдхгүй гэхдээ бас энэ нэг оруулаасаа гэдэг хүсэлтэд хэлэх гээд байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол бид нар бас нийгмийн бодлогын байнгын ороо бас хүүхдээ тэг хөшлийн бэрхшээлтэй хүүхдүүд хөшлийн төвдөр очиж ажиллахад насанд хүрсэн хүүхдүүд бас тэнд байсан. Тэр хүүхдүүд бол ямар нэгэн тэтгэмж авах боломжгүй байна гэдэг зүйлийг хэлжээсэн. Өнөөдөр бас хуучин 3 ихрийн совлил гэж ярьдаг байсан. Эцэг ихтэй хаягдсан гээхцэн гологцсон хүүхдүүд одоо бас халамж аваад байж байгаа. Эдгээр хүүхдүүд энэ асаргааны тэтгэмжинд хамрагдах уу? Өөрөөр хэлэх юм бол нөгөө хүүхд 3 ихрийн совлил гэж байсан. Одоо хүүхдийн төв совлил гэдэг нэртэй байгаа юм байна. Эдгээр хүүхдүүдэд хамруулах аваас эдгээр хүүхдүүд бас үзүүлж байгаа тусламж үйлчлэгээ халамжаа төр бас тодорхой хэмжээ нэмэгдүүлэх бүрэн боломж байгаа. За, нөгөө талаар бас Батсүмбэрдэг асармжийн газарт байгаа ахмадуудын халамж төр юу яадаг юм бэ гэдэг зүйлийг би тодруулж ирсэн. Энэ мэд хүмүүс орхигдох вэ гэдэг зүйлийг асуух гэсэн юм аа. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны тэр нэрийн бичгийн дараа аль бүр өтөр орлон гүйцэтгэгч бодлого төлтийн газрын дарга шиг баяр жаргалмаа гишүүний асуултанд хариулъя. За, халамжийн сангаас олгож байгаа тэтгэврийн хэмжээг бол нэмэгдүүлж байгаа 12.8% буюу 288 мянгаас 325 мянгаар нэмэгдүүлж байгаа. За, тэгэхээр насан турсан хөгжлийн бэрхшээлтэй хүний тухайд бол энэ халамжийн
тэтгэр авдаг байгаа. Тэгэхээр энэ хүмүүс бол тэтгэртээ хамрагдаж явж байгаа. За халамжийн цангаас нийтдээ 65 мянган хүн бол тэтгэр авдаг. Энийний 56 мянган нь бол 18-аас дээш насны хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс бол хамрагдаж байгаа. Тэгэхээр энэ үнэсийн тэтгэр бол 12.8 хувиар нэмэгдэж байна гэсэн үг. За харин насанд хүрээгүй хүүхэд болон насанд хүрсэн хөгжлийн бэрхшээлтэй хүн хүүхэд асарж байгаа хүмүүст олгож байгаа асаргааны тэтгэмжийг бол нэмэгдүүлж байгаа. За насанд хүрсэн хүн одоо асарж байгаа бол 84,500 авч байгаа. За хүүхэд асарж байгаа тохиолдолд 23,100 төгрөг авч байгаа. Энэ хоёр ялгаатай байгаа. За энэ төсвийн тодтоглоор бол энийг наснаас үл хамааран хүүхэд ямар нэгэн хөгжлийн бэрхшээлтэй хүн асарж байгаа бол 275,000 төгрөг олно гэж төсвийн тодтоглолд оруулж байгаа. Тэгэхээр энэ бол нэмэгдчихэж байгаа аль аль талтай.